морины уралдааны дэлхийн дээд амжилт Гиннесд бүртгүүлэх Монгол морь 3000 гарах хэмжээ 3000 морины уралдаа 10000 морины чигсэл зохион байгуулах үеэр Монгол улсын ерөнхийлөгч өөрийн биеэр морь унаж төрийн их түүгийг залж оролцсон хэмээн хэвлэл мэдээллийн хэрэгслээр мэдээлсэн ташаа мэдээлгэлээ. Экстрүүлжийн мэдээлснээр уг арга хэмжээнд Монгол улсын ерөнхийлөгч оролцохгүй бөгөөд Монгол улсын ерөнхийлөгч Ивэлдор зохион байгуулаагүй юм байна. Засгийн газрын тэргүүний тогтмол зохион байгуулалтыг ерөнхийдөө 30 минут мэдээллийг өчтөр хийлээ. Энэ үеэр иргэдийн тодруулахыг хамгийн их хэрэг сонирхож буй валютын хаашны өсөлтийн талаар тэгэхээр валютын хааш өөрчлөгдөж буй нь олон шалтгаантай мөнгөний бодлогын зохицуулж байгаа Монгол банк тодорхой дүгнэлт гарган Монгол банк сангийн яам эдийн засгийн хөгжлийн яам уулархан яам нь нэгдсэн дүгнэлтэд өчигдөр өнөөдөртөө багтаж гаргана гэсэн байна. Сурагчийн дөрөнгө хувцсны үйлдвэрлэлийн ажилтай өчигдөр үйлдвэрүүд ажихуйн яамны төрийн нарийн бичгийн дарга зорж яргал хэрэгтэй амтны хүмүүст танилцлаа. Засгийн газраас дөрөнгө хувцсан зориулж 23 тэрбум төгрөгийг шийдэж, үйлдвэрлэгчид эхний ээлжинд ашигын төлөө хөрөлтөлгөөр чанартай хям дундын хувцсны бэлхийг зорж байгаа. Сурагчийн дөрөнгө хувцс ирэх 10 сарын 30-ны өдөр гэхэд бэлэн болох ёстой юм аа. Далан дахрын оршуулгын газрын 137 га газрын цэвэрлэн дурсгалын цэцэрлэг түрээлэн болох төслийн хүрээнд иргэдийн мэрэгчлэг хүмүүстэй уулзуулах эхний хэлэлцүүлэг өчигдөр боллоо. Хэлэлцүүлэгт нийслэлийн эдийн засгийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөө, эрүүл мэндийн байгаль орчин, ногоон хөгжил зэрэг газруудын мэрэгчлэг болон Улаанбаатар буйн компани гадны төгслэг хийдийн төлөвлөл оролцсон байна. Нийслэлийн шүүхэд өчигдөр Исүүг охны амьд хүрсэн байлгын компаниудын захирал нар болон бус хүмүүс холбогдох хэргийг хэлэлцлээ. Улмаар уг хэргийг нэмэлт мөрдөн байцаалтанд буцаахаар шийдвэрлсэн байна. Өнгөрсөн оны 9-р сард Баянгол дүүргийн 5-р хороо 1-3 дугаар эмнэлгийн баруун талд Монголын хот байгуулалт их хүрээлэн компани захиалгаар төгс хүрэн компани барилга устралтын ажил гүйцэтгэж байсан. Барилгын 7 дахь цэцгэлт хийж байхдаа зурм шахуургийн хоолойг унгаж замын цэцгаарлах хэсэгт явж байсан 12 настай охины амнасыг хохироосон хэрэг гарсан юм. Нийслэлийн удирдлагын зөвлөлийн ээлжид хуралдаа өчигдөр боллоо. Хуралдаанаар нийслэлийн задрагын 2013-аас 2016 оны үйл ажиллагааны хөтөлбөр, эдийн засаг нийгмийн 2013 оны зорилтын хүрээнд хэрэгжүүлэх ажлын эхний хагас жилийн гүйцэтгэлийг танилцуулсан юм. Нийслэлийн 2013 оны эдийн засаг нийгмийн зорилтыг боловсруулж нийтдээ 379 чиглэлийн үйл ажиллагааг хэрэгжүүлэхээр тусгасан юм. Эдгээрээс нийслэлийн удирдлагууд тус тусын хариуцыг хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөө календарьчлан боловсруулсан байна.